дэлхийн дарга энэ дэ жоохон төвчээртэй ханд шүү. Энэ үндсэн хууль дээр бол бид нар яах өөрөө мэднэ шүү. Тэр зүгээр бид нар заавал тийг 5 минут ярих гэдэг цаа зүгээр тайван бай. А ер нь зүгээр энэ үндэсний баялагын сан төсвийн бус байна гэдэг юм уу нийтийн байна энэ тэг эзэнгүй ингэж болохгүй. Энэ бол төр, сангийн яам, эсвэл төв банкны хяналтанд байх ёстой. Тэгэхгүй нэг дундын юм шиг хаяал ингээл одоо бидний чинь нөгөө янз бүрийн ажиллагаа явуулж эхэлдэг. А сангаа бид нар тодорхой орлоготой байх хэрэгтэй. Сая одоо бид нар чи стратеги ордуудын үг нь тим зүйл нь ингээд төвлөрж ийн гэл ингээд тодорхой заасан бол үг нь дээр байсан юм л да. Бид нар ч одоо ингээд нэг стратеги ордын ашиглалтын жичийн завчаад тэгэл одоо тэрийгэл нэг эргэлтэнд оруулчих гал нэг ийм юм л явуулаад ах шиг л санагдаад байгаа юм л да. Гэхдээ өнөөдөр ингээд байгалийн баялгаар энд ялангуяа ингээд ашиглаад амьдраад болоод байгаа юм шиг санагдчихж магадгүй. Гэхдээ одоо ингээд харвал бас нэг иймэрхүү юмд оролцсон янз бүрийн гэрээ хэлцээр хууль ус хийсэн улсууд ч бас нэг эвгүй байдалд ороод шүн нойр нь хүрэхгүй болчиход байгаа улсууд байгаа шүү дээ. Одоо яг хуу ганц нэгэн зүгээр байгаа гэж магадгүй. Гэхдээ маргааш нөгөө төр хаалгын тогшин. Магадгүй үр хүүхдэд чинь амар заяа үзүүлэхгүй. Гайл авч үлдэж байгаа шүү дээ. Тийм учраас ялангуяа энэ нэг төрийн нийтийн нэг ард түмнийн амьдралын аятайхан байлах ч юм уу нэг хуруу дүрээд байдгүй шуналтаад байдаггүй баймир байгаа юм л да. Стратеги ордоо бид нэр ингэж одоо ард түмнийхээ эрх ашигын төлөө энэ эрдэнчиг энэ таван толгой шиг зарцуулж чадахгүй бол энэ ард түмний ядуу байдал чи хизээ сайжрахгүй шүү дээ. Энийг л бид нар энэ баялагын санд чинь ягаад тэгээ төрийнхөө мэдлэл байлгал ингээл явмаар байгаа юм л да. Харин энэ байнгын хороо бол энийг дэмжээгүй юм билэ. Би гişүүдийг бол дэмжихгүй байх гэж ингэж бодож байна. Энэ бол зайлшгүй төрийн одоо хяналтанд байх ёстой. Зүгээр яг зарим тохиолдолд бол энийг ингээ хөрөнгө оруулалтанд ашигладаг юм тогтолцоонууд бий. Тэрийг бол харин одоо авч хэрэглээд ингээд явныц. Гэхдээ хяналт нь бол одоо төрийнхөө мэдлэлд ингээд явах ёстой гэдгийг бол хэлэх байна аа.